Нулимстай анчин. Задгай цэнхэр салхины хөлөөр гэтэх заамны товч мэт тунгалаг нүдийг хайрлаж их огторгуй нэгээхэн чөлөөнд эзэн савдаг мэт анчин хүний санаанаас холоо. Борооны тунгалаг дусалд өвсний үзүүр дүрж бидэнд хайрын захидал бичих нь анзаарагдамгүй. Эр хүмүүн тэгж уулустай ойр амьдрах бодимодны дорон он удаан суусан нэгэн борооны тунгалаг дуслыг тоолж сурах мэтээ. Болор шиг тунгалаг сэтгэлээр орчлонг шагааж бидэнд байгалийн үгийг хөрвүүлэх нь ойлгогдомгүй. Борго цас цаснаар сортой арьс нөмөрсөн ч борог хөх үрсээн тэжээх гэж уулан зүтгэх эцэг анчин. Өөрийнхөө дотор өрж яваа амьдралын хуйлтай өргөсөн тангараг өргөс цэцэгтэй нялх амьтнаас буугаан нууж магнаан тэнэгт нь нэрмэлийн тогоо шиг нууранд минь тэнгэрийн долгис тарна. Загасчны хөвүүр шиг сар хувилгаан мэт үржиж <coughs> загасчны хөвүүр шиг нэгэн сар хувилгаан мэт үржиж зам тивийн нүдэн дотор янзаг дэгдэж одохдон алсыг чагнан чагнан гэдэлдсэн чигээрэн одчихолгүй ийм сайхнаар зугтах нь чи бидэнтэй ярилцах гэж оролдох мэт хэлгүй амьд байгалийн зүрхний цохилтыг сонсоход аа үсэх хэрэггүй. Буун дуу сонсоход нүдэн анидаг анчин бурхны заасан замаас хэзээ нэгэн цагт буцаж зугтах тухай бодоогүй. Алихан тийшэн одоод жинхнээсээ нүд анихаан амьтны хуулиас ангид бодохгүй. Ойн цойрхой түүнгүй бол шатаж мэдэх шаналантай. Орчлонд тэр байгалиас өөр очих газаргүй гунигтай. Араатны өөдөөс ширтэж зүрхээн өвтгөсөн анчны амь алдуулсан сүмэн ч гэсэн өөрийнх нь судсан дундуур нисдэг. Хүүжлээд ирсэн цэцгсийн чөлөөнөө хүүгэн дагуулад анд явна гэж мөрөөддөг. Эдхийн бус хайрлахын хүсэл тээсэн идэр залуухан насаа уулсын хооронд гээсэн хүдэр хөх анчны үрчлээ бүхэнд нь хүний зовлон жаргал хоёр тэнцвүүхэн байгаа. Баяр гунигийн нулимсаа салхиар арчиж яваа бадарчин мэт гэгэн анчнаас хангаа хишгээ харамлахгүй. Говийн баавгай шиг ховор анчны дэргэд хангаан баавгай ирээд хүн чанар үнэрлэж зогсдог үйлчрэн эргэх махчин шувууд түүн дээр эргэж үснийх нь хархан сорыг зууж оддог. Шувуудад үсэн өгөөд бууралдсан анчин сураг ажиггүй зүрхний минь цаан суудаг. Дэлхийн дулаарал дээлэн дотор нь мэдрэгддэг. Дэргэдэх хүн нь уйдамгүй үлгэр туйлс шиг анчин хүн төрөлхтнөөс хөндий хүүш тайгадан хүүгэн бас гөрөөчин болгоно. Нурж буй сэтгэл шиг мөнх цасны өвөр талд нулимстай анчин одоо салхи сөрөөд л зогсож байна.